Улаанбаатар марафонтой холбоотой мэдээллийг бас зочдоо урьж бас мэдээлэл өгж байгаа. Тэгэхээр энэ удаад бид нийслэлийн биеийн тамирын спортын газрын даргын албан үргийг төв орлон гүйцэтгэгч цогцлмаа ирж бас бид мэдээлэл өгөхөр хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр сайхан амарсан уу та? Сайхан амарлаа. За телевиз үзэгч та бүхэндээ энэ өглөөний мэндийг хүргэе. Дээрээ сайн байцгаана уу? За. Тэгэхээр сая хэд хоногийн өмнө марафоны маань бүртгэлийн хугацаа дуслаа. Тэгэхээр ер нь нийт хичнээн одоо тамирчин оролцогчд бүртгүүлв. 5 сарын 1-ний 17 цагаар марафон гүйлтийн маань бүртгэл хаасан байгаа. 46306 хүн бүртгүүлсэн байгаа. Ер нь өмнөх жилүүдээс нэг даблт тийм байх. Тий. Айгүй их хүн гүхээр бүртгүүлсэн байгаа. Зөндөө бүртгүүлсэн байх шүү тийм ээ. Ямар гоё юм бэ те. Сүрлэг гоё харагдах байх тий. Тэгин тий. Одоо бид бүхэнд яг хамгийн гол анхаарах зүйл зохион байгуулалт. Одоо бид яг зохион байгуулалт руугаа маш их анхаарлаа хандуулсан. Бид хэд гараагаа одоо яах вэ? Мэдээж одоо өмнө жилүүдээс маш их хөнгүүж байгаа учраас замынхаа ачааллыг бас тооцсон. Тэгээ гараа минь хідэн цагт байвал болохоо одоо жишээ мэрэгжлийн тамирчид буюу 10-21 хагас бүтэн марафон байгаа шүү дээ. Тэрийг нөгөө өглөө эрт гаргах хэрэгтэй гэдэг. Яг олон улсын стандарт болвол 9 цаг байдаг юм. Гэхдээ яг хідэн цагт яаж гарах уу гэдгээ бид нар бас төлөвлөж яг зохион байгуулалтын дээр маш сайн ярилцж байна. Ажлын хэсэг өдөр бүр хуралдаж, өдөр бүр яг ажлуудаа төлөвлөд явж байна. Та манай үзэгчдэд тоо мэдээллүүд нь тодорхой болсон бол хэлж өгөхгүй 42 тэдэн хүн байна, 21 тэдэн хүн байна гэдэг ч юм уу. Тэр нэг сонирн байна тий. Болно тий. 42 км-т 802 хүн бүртгүүлсэн байгаа. Нийт энэ дээр төвжлийн бэрхшээлтэй иргэд бас байгаа. Тий. 21 км-т бол 7946 хүн бүртгүүлсэн байгаа. 18-аас дээш насны 10 км-т бол 7110 хүн бүртгүүлсэн. За 5 км-ийн 12-аас 17 насны юунд маршрутад 7131 хүүхэд бүртгүүлсэн байгаа. За 5 км-ийн эрүүл мэндийн гүйлт гэж байгаа. Энэ одоо масс их гүйлт. Энэ бол ямар нэгэн өрсөлдөөн байхгүй хүмүүс зүгээр өөрийн эрүүл мэндээ дэмжээл айгүй сайхан өөрөө өртгөл өрсөлдөж байгаа. Тэгээ хамгийн гол нь тэр өдөр чинь нөгөө ас жаргал бүр ингээд хүмүүсээс ингээд энерги ялгадаг. Энэ гүйлтэнд тий 16047 хүн бүртгүүлсэн байгаа тийм. Тийм. За тэрэгэнцэртээ 1.5-14 хүн гэр бүлийн гүйлтэнд бас айгүй хүн бүртгүн 7182 хүн тий бүртгүүлээд байгаа. За мөн тусгай олимпийн төрөлд бол 74 хүн нийтдээ ингээд 46300 хүн бүртгүүлээд маш их тоо. За ингээд амар их тоо баяртай байгаа боловч яг зохион байгуулах гэж байгаа бидний хувьд бол маш том хариуцлага ирээд байгаа. Тэр хариуцлаган дээр анхаарч бид бүхэн өдөр шөнөгүй хичээж байна. Яг үнэ бид лав гараг болгоны ярилцлагатаа та энийг зохион байгуулалтан дээр ямар нэм байсан ажиллаж байгаа вэ гэдгийг ер нь байн хардаг шүү. Энийгээс үзэгчтэй тайлгнаж одоо танилцуулж байгаадаа баяртай байдаг. Тэгээд зохион байгуулалтын багт хүртэл сайн дурын ажилтнуудаар нэмэгдэх боломжтой зүйлүүд хүртэл байгаа юм биш үү? Одоо ер нь та хэд маань яг ямар шатанда ажлуудаа гүйцэтгэж байна тийм ээ? Одоо бидний ер нь нийт ер нь 5000 гаруй зохион байгуулагч сайн дурынхан маань өмнө жилүүд бол 500 хүүхдийг авдаг байсан бол энэ жил 2000 гаруй 2500 хүүхэд авсан байгаа. Тэгээ шүүгч маань өмнө жилүүд бол 20-30 шүүгч ажилдаг байсан бол 100 шүүгч авсан байгаа. Зохион байгуулалтын дээр маш их анхаарч байгаа. Ер нь бол ажлын явц маань 85%-тай явц ашиггүй тийм ээ. Бүртгэл хаасан. Тэгээ одоо хамгийн гол бидний хамгийн одоо бүртгэл дээр одоо их ачаал үүсдэг байсан бол цахим болгосноор эргээд хаанаас ч гэрээсээ машиндаа хааж явж байгаа л шууд цахимаар бүртгүүлсэн гарч ирээл шууд хугацаа гарч ирээ. Таны ярианд ингээд зохион байгуулалтын талтай би бас асуумаар санагдаад байна. Ер нь яг одоо энэ сошиалор бас хүмүүс маш их мэдээлэлүүд авч байгаа тийм ээ. Тэгэхээр энэ сошиалтай бас нэг эрг болон сөрөг мэдээлэлүүд бас давхар яваад байгаа. Зохион байгуулалттай холбоотой, төсөв тооцоотой холбоотой ч гэдэг юм уу. Тэгэхээр та энэ дээр бас яг мэргэжлийн үнийн үүднээс зохион байгуулж байгаа. Тийм байгаа үнийн үүднээс бас яг ойлголтын зөрүүгийн гаргаж өгөх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Ер нь би зүгээр хүүхдээр жишээ авъя л да. Хүүхд тийм ээ эхийн гэд хэвлээд боожоод өсөөд тийм боожуулахад одоо 2-3 нас хүрэхэд
ээжд буюу аав буюу маш их хариуцлага байдаг тий. За тэрнтэй адилхан 3 нас хүрэхэд хүүхэд чинь өөрөө гүгээд алхаад өөрийгөө аваа явчихдаг шүү дээ. Ер нь бол 3 гэхээр очиртай. Тийм учиртай. Тэгэхэд бид хэд бол яг Улаанбаатар марафоныг анх 14 онд яг гараагаа эхэлжсэн. Тэр мөчид бол үнэхээр хүнд байсан. Сүүлийн тэгэл жилээс жилд өссөн дэвжээл явж байгаа. Одоо бол тий бид бүхэнд энэ жилийн хувьд бол түрүү жил 10 жилийнхаа ойгоо хийсэн. Энэ жилийн хувьд бол маш их давуу талуудтай. Сая 3 сард манай Монголын хөнгө атлетикийн холбоотойгоо хамтраад Азийн хөнгө атлетикийн холбоод хүсэлт хүргүүлсний дагуу Азийн хөнгө атлетикийн холбооны экспертүүд ирж яг Улаанбаатар марафоны замыг мань хэмжээд хагас бүтэн марафоны замыг хэмжээд баталгаажуулаад дэлхийн хөнгө атлетикийн холбооноос албан ёсны сертификат болсон. За энэ сертификат нь ямар учиртай бэ гэхээр дэлхийн ямар ч одоо өнцөг болон бүрээс манай марафонд одоо элит буюу шилдэг тамирчид оролцож болно гэсэн одоо баталгаа. Тэр манай марафонд оролцсон одоо яг амжилтаараа дэлхийн аль ч улс оронд очиод амжилтаа баталгаажуул одоо амжилтаа ахиулаад явж болох тийм. Өмнө нь бол яг манай марафон улс улс гэсэн нэртэй байсан боловч яг нөгөө манай амжилт дэлхийд нөгөө хүлээн зөвшөөрдөггүй байсан учраас дэлхийд тамирчид оролцдоггүй дандаа урилгаар л ирж оролцдог. Гэхдээ энэ жил бол би тэгэхэд бас урилгаар тамирчид ураад байгаад байгаа. Тий. Одоо бол яг бүртгүүлсэн өнөө жил бол 10 тамирч ирэхээр байгаа. 5 км 21 км 5 тамирчин 42 км 5 тамирчин элит тамирчин урилгаар урьж оролцуулахаар урилга өгөөд Кен болон Япон маш өндөр нөгөө үзүүлэлттэй тамирчдыг урьсан байна. Япон, Солонгос, Оросын холбооны улс гэсэн дэвшилттэй зүйл шүү тийм ээ. Юун дээр одоо энэ зохион байгуулалттай холбоотой мэдээж хөрөнгө төсөв бол байгаа. Тэгэхээр шагналын одоо санд нь хэм үү яг тэр хөрөнгө төсөв яг хэдэн хувь нь одоо ингэж ногдож байна. Зохион байгуулалтын хэдэн хувь нь явагддаг. Энэ талаар бас мэдээлэл өгөх боломжтой байна. Боломжтой. Яг за тоон дүнгийн бол хэлэх гээд яг зүгээр ер нь бол хуваар хэлж болно шүү дээ. Ер нь алын гадар сайшаалаар болохоор Улаанбаатар марафоноор ингээд баг ингээд бизнес хийх гээд байна гэсэн ойлголтууд байгаа. Яг энэ бол бид нар яг төрийн албан хаагч, жинхэнэ төрийн албан хаагч, төрийн үйлчилгээ үзүүлдэг албан хаагчдын хийж гүйцэтгэдэг ажил. Бид нар нийслэлийн биеийн тамирын спортын газрын гол зорилго нь нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх, иргэдийг эрүүл байлгах гэсэн зорилготой тэр зорилгынхаа хүрээнд ерөнхийлөгчийн зарлага 53 дугаар зарлаг гэж байгаа. Сорил энтэй авдаг. Тэгэхээр тэрнтэй холбоотойгоор ер нь бол нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх чиглэлээр л явж байгаа. Тэгээ төсөв мөнгө маань бол ер нь жоох шүү дээ. Ер нь хүмүүсийн тоогоо хилээд байгаа нь бол ихэнх 50% нь шагналдаа авчдаг. Тодорхой хэмжээний хувь нь сайн дурын ажилтдаг жоохон зохион байгуулалтын ер нь төсөв санхүү нээлттэй угс шилэн болцсон шүү дээ. Хаанаас шарсан болно. Одоо манай газрын пэйж рүү ороод шилэн данс руу ороод харчиж болно. Зохион байгуулалтын нийслэлээс бол 50% марафоны бүртгэлийн орлогоос 50% буцаад зарцуулахаар нийслэлийн засаг даргын захирамж гарсан байгаа. Тэгэхээр бид бүхэн яг л гарч байгаа хууль дүрм журам захирамж шийдвэрийнхаа дагуу л юм тэр хардтал сэрдэлт байдаг л байх. Гэхдээ бүх юм шилэн учраас та бүхэн бас хүлээцтэй хандаж яг юун дээр нь алдаад байгаа, юун дээр нь зөв яваад байгаа гэдэг бас зөв талаас нь бас иргэд нөгөө сошиал олон нийтийг дагагч хүмүүсүүд байдаг шүү дээ. Тэр хүмүүсээс зөв уриалгаас хэлээч. Гэхдээ та бүхний нөгөө хардах хэрэг нь байгаа. Бид бүхэн хичээж байгаа. Та нар одоо үнэхээр хардаад байгаа бол манайтай ирээд уулзаач. Яг юу нь болохгүй байна. Та нар мэрэгжлийн хүмүүс байгаад байна уу? Мэрэгжлийн бус хүмүүсүүд байгаад байна уу? Яг энэ зохион байгуулалтаа яаж одоо ямар төвшөнд байна гэд ирээд ярилцж болно. Бид бүхэнд нээлттэй байгаа. Хэний ч саналыг хүлээж аваад бид нэр үнэхээр өсөн дэвжүүлэхийн Улаанбаатар марафоныг одоо дэлхийн түвшинд үнэхээр хүргэж ажиллахын төлөө л хичээж байгаа. Өдөр шөнөгүй зүтгэж байгаа шүү. Та нар бас тэгээд манай цөөхөн албан хаагчд байгаа. Гэхдээ яг энэ Улаанбаатар марафоныг зохион байгуулах баг бүрэлдэхүүн бол мэдээж том нийслэлийн маш том баг ажиллаж байгаа. Мөн дээр нь сайн дуур, хувийн хэвшил,
бүхий л ивент тэтгэгч гээл маш олон хүний нөр хөдөлмөрөөр бүтэж байгаа учраас одоо тэр яг зохион байгуулалтанд байгаа хүмүүсийг битээ тэгж харлуулаас чэ гэж хичээнгүйлэн хүсэх байна. Мөн бас эерэг талаас нь та бүхэн одоо мэдээлж өгөөсэй гэж би хувьдаа хүсэж байна. Заримдаа жоохон гомддөө шүү нэрээ үнийг хийж бүтээж байгаа учраас тийм бид бүхэн ч нөгөө яг марафоны захирамж гараад ерөөсөө л өдөр шөнөгүй ажилладаг байхгүй. Хоолгүй гэж яриа хэлэхгүй ямар ч хоолоо идэж байгаа. Нойргүй гэж хэлж болно. Яг унтахгүйгээр бид нар ч юм бүр яг өдөр шөнөгүй ингээ Viber group бүх юмнуудаа нийгээл болохгүй байгаа. Ер нь тийм байгаа шүү. За маш их баярлалаа. Ер нь яг энэ тал дээр магадгүй та бүхэн маань захин хуудсан дээр ийм сөрөг талын мэдээлэлүүд харсан бол яг Баттай их сурвалжаас нь дотор нь ажиллаж байгаа хүний бас уг нь анхаарлаа хандуулаач гэдэг үгнээс энэ тайлбарыг ер нь хэдүүлээ хэлчихэн зүйтэй байх гэж бодсон шүү. Ер нь бас тийм. Одоо ингээл яг инфлюенсер тийм хүмүүсүүд худлаа мэдээлэл тараачингууд нь бүх одоо тийм л юм шиг бусад хүмүүст мэдээлэл дарчиж байгаа байхгүй. Тэгээл нөгөө нэг хідэн яг одоо төрийн албаа хаагч нар буюу ер нь ялангуяа манай соёл урлаг, спорт, аялал жуулчлал энэ гурван салбар бол одоо иргэдийг одоо соён гэгэрүүлдэг, баярлдаг, цэнгэдэг, маш том цэнгүүлдэг тийм гоё энергитэй ажил хийдэг хүмүүс байхгүй. Тэр гоё энергитэй ажил хийдэг хүмүүсийг буцаагаад ингээд муухайгаар харлуулахаар гомдоцсон байна шүү дээ. Тийм гомддог нэрээ харин гомд. Тийм ямар санаа зовлтгүй хийж байгаа зүйлээр харуулъя. Гомдлоо гэд ямар юм чи би гомдоод байна шүү, манайхан гомдоод байна шүү гэд мэдээж мэдээлэх боломжгүй. Тийм яг хөө тэгээд ирээд уулзцааж болно. Бүх юм нээлттэй байгаа шүү. Тийм. Улаанбаатар марафонд оролцож байгаа тамирчдыг одоо тамирчд гэж хэлж болно шүү дээ тий одоо хүүхчид гэх юм уу? Тий хүүхчид гэх юм уу тий. Үнгүү одоо нөгөө өн төлбөргүйгээр даатгалт хамруулж байгаа гэдээс энэ талаар бас та мэдээлэл. Тий ер нь бол нөгөө Улаанбаатар марафоны бүртгэлд хамрагдсан иргэдийг бол үнгүү даатгуулж байгаа. Үнгүү би уучлаарай би нөгөө компанийн нэрийг яг нөгөө олон юутай чи мартчихлаа. За яг хэлэх гээд явах та зөв. Тэгээ үнгүү даатгах байгаа бас тийм сайн далууд. Ер нь бол ивент тэтгэгчнэр одоо нөгөө хамтран ажиллаж байгаа хувь хүн болон байгууллагууд байгаа шүү дээ. Үнэхээр сэтгэлээсээ л ивент тэтгэж байгаа. Сэтгэлээсээ одоо бүх юмыг болгочих юмсан Монгол улс гэсэн одоо Монгол гэдэг нэрийг дэлхийд гаргачих юмсан л гэж хичээж байгаа. Ер нь бид бүхэн тэгжэл хичээж байгаа. Тийм өдөр бүр ингээл одоо жишээ нь усан дээр түрүү жил маш их асуудал гарсан. Ус хөрөө түрүү жил бас нөгөө бидний төлөвлснөөс бас их хүн орцсон. Тэгэнгүүтээ усныхаа тооцоог одоо нөгөө өмнөх жилүүдэд бороотой, хүүтэн, сэрүү өдрүүд байдаг байсан учраас усныхаа тооцоол дээр алдаа гарсан бидний буруу. Тэрийг одоо хүлээн зөвшөөрнө. Тэгээд энэ жил бол нөгөө яг 10, 21, 42 км. Ер нь олон улсын стандартад бол 5 км тутамд нэг усны цэг эмнэлэг 0 байдаг. Тэгэнгүүт нь бид нэр 5 км тутамдаа усны цэг дээрээ нэмэлтээр одоо автомашинтай ийм нөөц гаргаж байгаа. Тий апотаа яг өчтөр тохироод энэ жил манайхыг нөгөө апо ивент тэтгэж байгаа. Тийм болохоор энэ жилд усны тал дээр дутагдахгүй гэж итгэлтэйгээр хэлж чадна. Яг үнэ. За Улаанбаатар марафон болоход 22 хоног үлдсэн байна шүү. Өнөөдөр чинь 5 сарын 6 гэхээр тэгэхээр ер нь бол дотор нь ажиллаж байгаа баг хамт олон маань яг тухайн Улаанбаатар марафонд оролцож байгаа хүмүүсээ аль болох тав тухтайгаар гүйлгэх сэтгэл хангалуун байх тал дээр нь хичээнгүйлэн ажиллаж байгаа талаар та бүхэн маань зохион байгуулалтын багт байгаа хүний өвнөөс бас сонссон байхаа гэж бодож байна. За ажилт нь маш их амжилтыг хүсье. 5 сарын 23-ны өдөр Монгол Лизийн баг хамт олон Улаанбаатар марафон дээрээс шууд амжилтыг хийж та бүхэнд мэдээллийг хүргэе. Тэр цаг үеч тэргээд уулзъя. За баярлалаа. Та бүхэндээ ажлын амжилт хүсье. Баярлалаа. Шантрахгүй урагшлаарай заяа. Хичээж байгаа шүү. Тий.